Зангийн академи Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя. Сайн байцгаана уу? InfoCert компанийн тэргүүлэх аудитор Даваасүрэн байна. Энэ удаагийн хичээлээрээ та бүхэнд Зангиа академитайгаа хамтраад ISO 27001 мэдээллийн аюулгүй байдлын менежментийн тогтолцооны дотоод аудиторын сургалтыг та бүхэндээ хүргэхээр бэлтлээ. За, энэхүү сургалтын зорилго нь байгууллагууд мэдээллийн аюулгүй байдлаа сайжруулах зорилгоор мөн ISO 27001 стандартыг баталгаажуулалт хийх зорилгоор дотооддоо мэдээллийн аюулгүй байдлын удирдлагын тогтолцооны дотоод аудит хийхэд нь шаардлагатай мэдээллээр хангах, за мөн мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээр ажиллахаар зорж буй мэдээллийн аюулгүй байдлын аудитаар одоо ажиллахыг зорж буй одоо хүмүүст мэдлэг олгох зорилготойгоор энэхүү багц хичээлийг бэлтгэн хүргэж байна. Зангийн академи Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя.